Ядар цөлдаад л байнгын унтмаар санагдаад байна уу? Энэ насных гэж юу? Үгүй ээ, хаврах хэдүүлээ хамтдаа даван толцгаая. Лавшаа гомгоо ашиглаад нэг сайхан гурилтай шүл хийж өгье доо. Би бол хаяа маха ингээм хамтлаад хийчдэг. Тэгээд хит хит ногоонууд хэрчиж хийж байна. Тэгээд амтлагаагаар бол та нар ингээд өөрсдөө давс перс юу байна те тэрнгээрээ сайхан амтлаад. Тэгээд би бас шүлтэй хоолоо ингээ хуурч хийдэг. Хуурч ихээр надад илүү амттай болоод байгаа санагдаад идэг. Одоо ногоо махнууд нь хоорондоо холилдоод нэг тийм гоё амт гаргаад тийм санагцаа. Тэгээд бас мэдээж ойлгомжтой. Зүрх сэтгэлийнхаа нэг орцыг бас хийсэн байгаа. За ногоогоо болтол сайхан буцалгаад босныхан дараа нь лавшаагаа сайхан хуваагаад хийнэ. Лаглаалагчихгүй тулд баг багаар нэмж хийгээрэй гэж зөвлөе. Хаврын улиралд хүний биеийн дархлаа унаж ядардаг болохоор 7 хоногт 4 удаа шүлтэй хоол хийж идэж эрч хүчээ сэлбэж агаарэ. To the neck, but now I'm trophied up. I'm saying like bing, bop, boom, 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 bop, bam. The type of shit I'm on, you wouldn't understand. Өглөөг агаар бит хөнгөн эхлүүлнэ.